оюутнууд бол хуучин оюутны холбоогоор явдаг байсан. А бид нар одоо шууд эзэнт нөхч хэлсэн. Хуучин ахмадууд ч гэсэн одоо амьгүй алдчих хөлөө шүү дээ. Явдгүй ахмадууд тал өрхөн алдчих. Тэгвэл ахмадууд бид нар мөнгө нөгөөд явж исэн ахмадууд нь одоо яг тийхэн мөнгө уншуулал явж байгаа шээтэй. Иймэрхүү юмнуудыг бол яг зэгцлээд ингэж явж байгаа. Автобуснууд одоо автобус хийцэд, хувийн автобус хийцэд тэдний зүгээс босон болоогүй сэрвс үзүүлэлт байгаа байхгүй. Яг бол урд нь тэд нар сайхан тавина. Зүгээр байж байгаа баг зүгээр одоо мөнгө авдаг байсан. Одоо л ажиллаж мөнгө авах шаардлага.